Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн амар амрыг айлтгая. Миний бие Зехта Supply Chain менежментийн компани үүсгэн байгуулагч Буйна байна. Манай байгууллага нь анх 2023 онд Өрөөнбай аппликейшнийг Монголын зах зээлд Хятад Монголын худалдааны гүүр болох зорилгоор нэвтрүүлж байсан бол тус тусал маань манай энэхүү Прозо нэрийн дор Монгол улсад олон улсын хүнсний эрүүл ахуйн стандартад нийцсэн эрүүл эко хүнс ногоо, жимс болон нарийн ногоог монголчуудаа шууд импортоор гэрт нь хүргэж өгч үйлчлэхээр ажиллаж байгаадаа таатай байна. Бидний гол зорилго нь хоёр улсын худалдааны мэнэ гүүр болж та гэрээсээ нь Хятад улсын бүх бараа бүтээгдэхүүнийг захиалж гэртээ нь хүргүүлж авах хамгийн хялбар үйлчилгээг та болон таны гэр бүлд нэвтрүүлэхээр хичээн ажиллаж байна. Та бүхэндээ баярлалаа.